харилцааны яамд зөвшөлтслийн танхимд байгаль орчин аялал жуулчлалын сайд Цэрэнбатар гадаад харилцааны дэд сайд Батцэг замун сангийн дэд сайд Булган Туянаар цагийн асуудлаар мэдээлэл хийж байгаа. Эндээс манай сурвалжлах баг анх хоёр мэдээллийг хүргэнэ. Зөвдөгч тагын дадад харилцааны яамс мэдээллийг шууд дамжуулан хүргэж байна. Тэр өнөөдөр зөвхөн Монгол улс маань за өмнөд хөрштөө одоо сэтгэлийн дэм нүйлэг дайныг бол зарлаж байна. За энэний үр дүнд мэдээж одоо яг энэ шин төрлийн коронавирустай холбоотойгоор сэтгэлийн дэмээ одоо орон дээр өргнүүлж байгаа энэ мэдээллийг үзэгч тагын дэ хүргэж байна. Тэгэхээр энэ үгүй шлийн хэсгийг алхачаар бол одоо байгаль шалж явуулчлын сайд Цэрмөт ажиллаж байгаа. Тэгэхээр энэ айны хүрээнд та мэдээллийг үзэгч маань тодорхой өгөөч. За бидний мөнхийн хөрш бүгдэн хятаар тулсан шин төрлийн коронавирус гарч одоо зөвхөн тухайн улсын төдийгүй энэ бүс нутаг дэлхийн эдийн засагт бол одоо ихээхэн хүндрэл учрч байна. Эдийн засгийн хүндрэлээс илүүтэй орон болгон иргэд эрүүл мэндэ одоо сахин хамгаалах юм зайлшгүй шаардлага тулгарч байна. Үнтэй уялдуулаад бас энэ хүндрэлийг даван туулахд одоо бидний мөнхийн хөрш бүгдэн хятаар тулсад бид одоо Монгол Улсын Засгийн газар худалдаа аж үйлдвэрийн танхим хятад өсөгчтэй холбоо зарим аж ахуйн нэгж одоо тусламжийн хандвыг өгсөн гэсэн эдис олон төрлийн бус байгууллага олон хувь хүн иргэд одоо хандв өгмөр байна. Энэ дээр одоо нэгдсэн арга хэмжээ зохион байгуулах одоо энэ шаардлага үүссэн учраас Монгол Улсын одоо засгийн газраас одоо гадаад харилцааны яамны нэр дээр ингээд төрийн банкнд энэ тоот дансанд одоо хүмүүнлэгийн аяны данс нээсэн байгаа. Энд одоо Монгол Улсын иргэн болгон маань өөрийнхөө боломжоор өөрийнхөө сэтгэлийн дэмийг одоо бүгд нэгт хятад тусцад одоо өгөх юм боломжийг улс орон дээр нэг цонхны бодлогоор нэгдсэн байдлаар одоо нээж өгж байгаа юм аа юм аа. Тийм учраас өнөөдрийн байдлаар одоо өрчлсөн байдлаар одоо байгаль орчин аялал жуулчлалын яам бол нэг өдрийнхөө цалин одоо 5.7 сая төгрөгийг нэг одоо энэ дансанд одоо хамдуулж байна. 7 хоног болгон энэ дансанд цугласан мөнгийг дансны хуулгын ил тод байдлаар одоо бид Бүгднаамт хятад тус элчин сайдын яамд одоо 79-аар гардуулна. Энд Бүгднаамт хятад улстай одоо худалдаа арилжаа эрүүл мэндийн боловсролтын хүрээнд холбогддог иргэн болгон өөрийнхөө овог нэрийг бичээд одоо холбоор хуцаа бичээд энэ дансанд одоо хандв өгөх их нээлттэй байгаа учраас ард иргэд маань өөрсдийнхөө одоо сэтгэлийн дэмжлэгийг энэ хүмүүнлэгийн аянаа дамжуулж одоо өгөөч ээ гэж уриалж байна. Мөн энэ хүндрэлийн ард бид гарах юм тулд энэ бог эмчилгээний хатуу дэглэмүүдэд бид одоо мөрдөх хэрэгтэй. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага одоо энэ вирусыг дагахын төлөө бол ажиллаж байна. Дээр нь шинжлэх ухааны ололт нөхцөлийн үр дүнд энэ хүндрэлийг бид даван туулж чадна гэж итгэлтэй байна гэдэг хэлээ. Тэгээд иргэн болгон та өөрийнхөө одоо сэтгэлийн дэмжлэгийг хүмүүнлэгийн аянд өргөнө гэж уриалж байна. Иргэн тойрон байгаа улсуудын одоо энэ урчлын сэргийлэх зохион байгуулалт чадвах дорой байх юм бол энэ үр дүн бол сарамгчж магадгүй. Тэгэхээр энэ дээр тэр бусад урлс орнуудын чадвахыг нэмэгдүүлэх тал дээр нэлээн анхаарч ажиллаж байна гэд бид нар ч бас энийг ярьж байгаа. А бид нар бол яг дэлхийн эрүүл мэндийн байгууллагын өгч байгаа бас байнга энд уялдаа холбоотой байгаа учраас тэр чиглэлийн дагуу манай засгийн газар арга хэмжээнүүдээ аваад хил дээр хязгаарлалт бид нар тавихтаа бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас тогтоож өгсөн нөгөө нэг эрсдлийн төвшинг бид нар харж яж энэ арга хэмжээнүүдээ авж байгаа штэ. А дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зүгээс бол тэгэхээр энэ дээр анхаарахаас гадна бусад төвд бас одоо жишээлбэл Африк төвд хэрэг дэгдүүл энд бас эрсдэл байна. Тийм учраас тэнд чадахыг нэмэгдүүлэх хэрэгтэй байна. Яг эндээс нь аваад үзвэл жишээлбэл манайх бид нар энийг ингээд боломжоор урчлын сэргийлсэн байлаа гэхэд Африк төвд дахиад энэ одоо эрсдэл үүсдэг юм бол ахиал тэр эрсдэл чинь нөгөө хил хязгааргүй болохоор манай хувьд ч үсчихэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр тэр эргэн тойрон бусад улсууд бол үнэхээр чухал ач холбогдлоо гэж ажиллах хэрэгтэй байгаа юм байна. Африкт бол одоогор бол ганцхан Египтэд ганц тохиолдол гараад байгаа. А бусад орнд нь бол гараагүй байна. А тэгээд тэр урчлан сэргийлэх чадвахын тэн дээр дэлхийн эрүүл мэндийн байгууллага нэмэх тал дээр маш их анхаарч ажиллаж байгаа юм байна. Ялангуяа түргэн онцлох бид нар одоо жишээлбэл тэр хилийн гаримдаа хязгаарлалтын одоо дэглэмийг нэвтрүүлэхээсээ өмнө 6-7 хоногийн хугацаа өгөөд тэгэхэд ингээд иргэд маань ороод ирсэн байхад цаана нь үлдчихэд бид нар ахиад зохион байгуулад ороод ирсэн байхад ахиад цаана нь үлдчихэд л байна л дээ. Бид нар тэгээд энэ иргэдэд авчирна гэдэг ажиллаж байгаа. Ер нь хэдийн хугацаанд авчих боломжтой гэдэг таагүй төрүүлж байгаа. Ойрын хугацаанд л бид нар авчирна гэж байна. Яг тэгэхээр энэ дэр чинь ганц бидний шийдвэр биш. А нөгөө улс чинь бас тэр хүмүүсээ урчилсан үзлэг хийж тэр эрүүл мэндийнх нь одоо нөхцөл байдлыг
тогтоо өөрсдөө тэндээ дүгнэлтэд гаргаж иж бас явж байгаа хгүй. Тэгэхээр энэ дээр чинь тэр улсын бас зайлшгүй хийх ёстой арга хэмжээнүүдийг бид нар хүндэтгэж үзэж тэрийг хийх ёстой. Тэрэнд бас тодорхой цаг хугацаа. За гадаад харилцааны яамнаас манай сурвалжлагыг мэдээлэл хүргэлээ. Тэгэхээр дараагийн сурвалжлах багтаа олбогдъё. Нийслэлийн хэвлэл мэдээллийн төвд Улаанбаатар хотын захирагчийн ажлын албаа нийслэлийн мэрэгжлийн